хөрөгдлөө 46 онд өгөөл, тэгэл 61 онд эслэн шүү дээ, тийм ээ. Тэг 15 жилийн урт хугацаа замыг туулж байгаа байхгүй. А тэгтээ энэ зам нь бол 46 онд эхлээгүй 45 онд эхэлсэн гэж хэлж болж байгаа. Яг тэгвэл нөгөө 45 оны 2 сард Кремд Ялтад болсон баг хурлаар Монголын асуудал яригдсан. За тэр хурлаар бол үндсэндээ Ялтын баг хурлаар бол хэдийгээр шууд нүби асуудлыг яриагүй ч гэсэн нэгц үүснээ байгуулгын асуудлыг одоо байгуулгыг байгуулъя. Ерөнхий зарчмууд нь юм бай гэдгээ бол нарийн тохирсон. А тэгэд гол асуудлууд бол Сан Францискогийн баг хурал дээр шийдэгдсэн л дээ. А гэхдээ энэ 45 оны 2 сарын 4-өөс 11-ний өдрүүдэд Ялтад тулсан баг хурал дээр Монголын тусгаар тогтнолын асуудал эцлэгдсэн. Тэгэхээр бид бол яриага бараг тэндээс эхэлж болж байгаа. А бидний хувьд бол гол санаж ах ёстой өдөр бол 1945 оны 2 сарын 8-ний өдөр байгаа. 2 сарын 8-ний өдөр. За энэ өдөр яасан бэ гэхэлэр Левадын ордонд ерөнхийлөгч Рузвельтийн Америкийн төлөөлөгчдийн буудсан байсан Левадын ордонд Сталин ирээд маш цөөхөн хүний бүрэлдэхүүнтэй Зөлбатус Германыг ясны дараа Япон руу дайрна. Япон дайн зарлана. Дайн зарлахын төлөө Америкууд ямар улс төрийн одоо нөхцөл байдлыг хангах вэ гэдэг асуудлыг ярьсан. Тэгээд энэ протокол байгаа. Орсуудын одоо хийж гаргасан үлдээсэн протокол. За энэ бол ингээд 2 сарын 8-ны өдрийн 15 цаг 30 минутанд уулзалт эхэлсэн. Оросын талаас бол 3 хүн орсон. Америкийн талаас 3 хүн орсон. Тим нууц одоо нууц баг хурал дотроо нууц одоо хэлцээ хийж штэ тийм ээ. Одоо Оросын талаас бол Сталин, гадаад хэргийн сайд Молотов, орчуулагч Павлов, Америкийн талаас ерөнхийлөгч Рузвельт, Америкас Орос Зөлбатус цуга элчин сайд Аверал Харман, орчуулагч Чип Болн гэдэг. Тэр Чип Болн бол Төрийн департаментийн одоо Оросыг хариуцсан газрын том дарга нь багхгүй юу. Ингээд 2-3 хүн үнтэй уулзсан. За ингээд Оросын тэмдэглэл дээр байж байгаа. За энэ тэмдэглэл дээр бол асуудал бол яг хөө ингээд Америкууд Будапештийн хажууд нэг онгоцны буудлыг өгөөч, Владивостокны онгоцны буудлыг өгөөч, тэндээс Владивостокоос одоо нөгөө Японы бөмбөгдийн энэ гэдэг яриа эхэлж байгаа байхгүй юу. За Сталин бол болно болон тэр асуудал гом асуудал гэж ярьж байгаа. Сталин хэлж байгаа. За тэр бөмбөгдөх яах вэ? Миний ярьсан улс төрийн нөхцөл байдлуудыг та нар хүлээж авах тухай асуудлаа ярьсан уу гэж асууж байгаа. А тэр нь бол юу болсон бэ гэхээр 43 оноос хойш л одоо Америкууд Оросуудыг л хөцөлтөд авахгүй юу. Одоо дайнд уусангууд Япон руу дайрна шүү. Бидний ганцаарынгийн одоо Японуудтай байлдуулахгүй шүү гэв. А Оросууд 43 онд хариу өгөөгүй, 44 онд хариу өгөөгүй байж байгаа. 44 оны 10 сард Молотов за ер нь бол окей гэж хэлсэн байна. А тэгээд 44 оны 11 сард Сталин Гаримантай уулзахдаа, Харимантай уулзахдаа за улс төрийн нөхцөл тавина шүү гэв. Тэгээд 5 нөхцөл тавьсан. Тэгээ тэрийг асууж яахгүй юу. За ингээд ярьж эхэлж байгаа юм. Тэгээ хамгийн гол нь Сталин асууж байгаа юм тийм ээ. Одоо ерөнхийлөгч ар Монгол гадаад Монголын статус ког хадгалах асуудлаар юу бодож байна гэж Сталин асуулаа гэж. За тэгэнгүүт Рузвельт хариулж байгаа. Энэ асуудлаар Чанкашите яриагүй байгаа. Гэхдээ ар Монголын статус ког хадгалах нь зүйтэй гэж үзэж байна гэж амлалт өгч. Тэгэнгүүт нь Сталин цаашаага ингээд төмөр замын асуудлуудаа яриад ингээд Монголын асуудлыг нэг асуугаад нэг батлуулж аваад ингээд дараагийн асуудлуудаар яриа авчиж байгаа байхгүй. За тэгээд энэ дотор хоёр сонирхолтой юм энэ уулзалт дээр болсон байгаа. За нэгдүгээрт Сталин бол асуусан байгаа. Тэгээд ихэнх асуудлуудаа та нар ингээд Чанкашите яриаггүй шүү дээ гэв. Чи дандаа нөгөө хятаслын юм авах гэдэг байхгүй. Хятадын нөгөө хот хятадын төмөр замыг Оросууд авна гэж байгаа юм тийм ээ. Өмнөд Манжуурийн төмөр замыг Оросууд авна гэж байгаа. Порт Артурд бомтой байгуулна гэж байгаа. Далиан өнөөдрийн Далиан тэр үеийн Дайлны порт Оросын цэргийн бааз болгоно гэж байгаа юм тийм ээ. За тэгээ Сахалин Курилийн арлуудыг Японоос авна гэж байгаа. Тэгээ ар Монголын асуудлыг ярих шиг байна. Ингээд бүхэнх нь та нар ингээд Чанкашите яриаггүй шүү дээ гэж байгаа. Тэгэхээр Рузвельт нь хэлж байгаа. Угүй Чанкашите ярьж болохгүй байна гэж. Хятадуудад юм хэлчихлээр хичнээн нууц гэж сануулсан ч гэсэн 24 цагийн дотор дэлхийд аваа мэдчихэд ах юм аа. Тийм учраас тулгаж яагаад хятадуудад хэлнэ. Тэгтээ би болно гэж бодож байна гэж Рузвельт хэлж байгаа байхгүй. Тэгээд Сталин бол за чи тэгвэл энийг хариуцаарай гэж хэлж байгаа. Тэгээд Сталин энэ тохирсон юм хэдүүлээ харин цаасан дээр буулгая гэдэг.
Тэгэд цаасан дээр буулгасан. За цаасан дээр буулгасан баримтчих нь бол ингээд энд одоо гурван төрийн тэргүүн гарын үсэг зурсан 11-ний өдөр. А тэгвэл 11-ний өдөр гарын үсэг зурхтаа ямар үйл явдал болсон гэхэлэр 8-ний хорл дуусаад 8-ний орой 10 цагаас Сталин нийт төлөөлөгчдөд одоо оройн өдрийн зоог өрсөн байгаа. Өдрийн зоог нэртэй. Тэгэхдээ орой хоол. Ягд ус Сталин нөгөө их орой босдог учраас өдрийнхөө хоолыг 10 цагт иддэг байхгүй. Тэгээд тэр хоолн дээр чирчилт хэлсэн байгаа. За Монголын асуудлаар ингэ тохирсон шүү. А дайнд олсонгууд Оросууд Японд дайн зарлана. Курил ярал, Сахалины ярал, Төмөр зам, Порт Артур, Далианыг ингэ тохирсон шүү гэж чирчилт хэлсэн. За тэгээд гурулаа юм гэрээ байгуулахар тохирсон. За гэрээний энэ анхны төслийг бол Молотов гаргасан. А гаргаад 9-ний өдөр хайрын манд өгсөн байдэ. Хайрын манд наваад 10-ний өдөр окей болж байна ганц нэг засварууд хийгээд. Тэгээд 10-ний өдрөөс хойш Молотов энэ бичгийг Сталин дээр барьж орсон байна. За Сталин дээр барьж ороход Сталин 3 засвар хийсэн байна. 3 засвар. А тэгвэл тэр 3 засвар нь бол дараагийн одоо түүхийн үйл явдлын өрнөлөөр асар ач холбогдолтой 3 засвар байсан. Тэр үедээ бол харахад амрах жоохон юм шиг. За жишээ нь энэ нэгдүгээр тохиролцоо ар Монголын статус кво хадгална гэд халтанд нь менеэр гэсэн байгаач Монгольский Народный Республик гэж. Энэ нөгөө Оросын архивд байдгийг надад зург нь байсан би одоо энэ нэвтрүүлэгт бэлдэж байгаа хайгаад болохгүй. Сталин улан харандаагаар халтанд менеэр гэж өчсөн байдаг. Энэ нэгдүгээр Сталин улсын нэрийг бичсэн. Улсын нэр бичсэн. Автор Монголиа буюу Внешний Монголиа гэхлээр нь халтанд менеэр гэж бичиж байгаа. За энэ бол маш ач холбогдолтой засвар болсон сүлд нь хоёул ярина. За хоёр дахь засвар нь юу гэж хэлсэн бэ гэхээр эдгээр асуудлыг шийдэхэд генерал Исмус Чанкашигийн зөвшөөрөл хэрэгтэй болно. Ерөнхийлөгч Чанкашигаас ийм зөвшөөрөл авах талаар одоо хариуцна гэж Сталин зассан байна. А тэрийг рүүзүүлт хараад үгүй эгөө над дээр Маршал Сталины зөвлснөр гэж нэм гисэн байна. Тэгэд Маршал Сталины зөвлснөр ерөнхийлөгч Чанкашигаас ийм одоо зөвшөөрөл авах талаар арга хэмжээ авна гэж тохирсон байна. За Сталины 3 дахь нэмсэн юм нь төрийн 3 төрийн тэргүүн эдгээр зүйл ботлосон эдгээр нөхцөлийг үг дүүгүй биелүүлнэ гэдгээ хүлээн зөвшөөрч байна гэж нэмсэн байна. Энэ бас хач холбогдолтой болсон. За ийм 3 засвар харандагаар хийхгүй. Тэгээ энэ зөвшөөрөөд 11-ний өдөр гар үсэг зурсан. Ингээ үндсэндээ Монголын тусгаар тогтнол баталгаажиж байгаа байхгүй юу? Фашистийн Герман, милитарист Японыг цөм зөгч байгаа гол 3 төрийн тэргүүнүүд энэ асуудалтай тохирчж байгаа. Тэгээ мэдээж одоо тохирсноор бол ерөөсө хинт ч хилээгүй. Чанкашид ч хилээгүй. Француз ч хилээгүй. Энэ 3 улс мэдж хагаад 6 сард Чанкашиныг мэдсэн Америктээс. Тэгээ чи буу юм болсон. Хятад бол одоо нэг засгийн хямрал болсон. Чи одоо ингэж харсаар хагаад одоо хятыг тараалаа, бутлаа, одоо ар Монголыг өглөө, удахгүй төвдийг өгөн чи. За тэгээ төмөр замаа өглөө, Порт Артура өглөө гэх ингээд нэлээд бужигнавсан гол Монголын асуудал яригдсан. Тэгээ засгийн одоо үм юм болж Чанкаши маш хүнд хөдлөлт орсон. Тэгээ Чанкаши бол ямар зал хэрэгэлсэн бэ гэхээр гүйгүй над Оросууд чинь нөгөө 1924 оны Орос хятадын хилцээрээр ар Монголын автоном статусыг л ярьж ахгүй юу да. Тэрс тусгаар тогтсон суулс ирээгүй гэж тайвшруулсан. Дотоод та улс төр өөрөө мэдчихсэн ч гэсэн. Өөрөө мэдчихсэн ч гэсэн тайвшруулахгүй юу. Тэгэнгүүтээ яаралтай одоо Сталинтай энэ асуудлыг тохироо. Ар Монголын асуудлыг тохироо. Буцааж аваа. Тим юм байхгүй гэд хилцээ хийлгэхээр Москва руу ер нь Чанкашигийн гоминданы төлөөлөгчд Москвад очиж том хилцээ хийхээр тохирсон байсан. Ингээд төлөөлөгчд нь ирсэн. За төлөөлөгчдийн энэ сүн зэвэн гэж англиар бол нөгөө ТВ сүн гэж нэрлэдэг. Тэгээд Оросууд бол энэ сүн зэвэн гэж хүм төлөөлсөн. Энэ бол манай зарим их сурвалжуудад бол одоо нөгөө гоминданы засгийн газрын албан хаагч ч юм уу нэг төрийн төшмөл шиг яриад байгаа. Тэ мэ? Биш энэ бол ерөнхий сайд нь байсан. Гүйцэтгэх юаны тэргүүн буюу одоо манайхаар бол хуучныхаар бол сайдрын зөвлөлийн дарга нь багхгүй ерөнхий сайд нь. Чанкашигийн баруун гарын хүн, Хятадын маш том одоо нөлөөтэй том улс төрч хүн. Энэ Харвардын сургууль төгссөн, Колумбийн сургууль төгссөн, Америк Хятадын давхар хэрэгжилттэй. Америкд бас их нөлөөтэй. Хятад одоо хамгийн баян хүмүүсийн нэг нь багхгүй. Тэгээ энэ хүн ямар нөлөөтэй вэ?